Намаг гүйцэн гэсэн сураг бараагүй Биээ дагаагүй асын хараагүй Мэний чин нэг нүд угаасаа хараагүй Манын сүйсэн би дараагүй Би үнэндээ тараагүй Хошо ухрах би араагүй Өөрөө сүүр дайсантай би тараагүй Нэг хоёр Догдолч байна уу таад? Айгүй гоё юу? Би яагаад ч юм догдлоод байгаа юм? Би ер нь тайсан дээр гараад хизээ сандарч үзээгүү догдолж үзээгүү Комеди ихтэй ч лекц уншихтай ч үглэхтэй штэ Тэг өнөөдөр яг энэ хүнтэй ингээд ярих боломж олгосон ямар ч бас анаридийнхэндээ баярлалаа те. Гэрчэн гайхалтай яриа болох бах. Тэгэд тайсна физикийн болон те философийн докторын зэргийг Германд хамгаалаад ирсэн те Монголд бас оюун санааны миний оюун санааны төрөлхчтэй нөлөөсөн залуучуудын оюун санааг одоо хүртэл нөлөөлж яваа ийм эрхмийг өрөх гэж байна. Доктор Молерник тайсна өрөө. За би ямар ч үсэн хөтлөх юм байна. Тэгээ би хөтлсөн зүйлтэй. Яг тэр би айгүй олон юм ярьсан сэдвүүлээ Молерден доктороос айгүй олон юм сонсох хэрэгтэй байх гэж бодод таа. Би бол Тэгээд би танаас нэг юм асуух гэдэг. Сүүлийн үед Монголд одоо жишээ нь ингээл confidence cult гэдэг юм хөгжчихлээ. Монголд ч биш дэлхийд сүүлийн 20 жил. Чи одоо юу гэдэг манлайлагч байх хэрэгтэй тий. Зоригтой байх хэрэгтэй, зоригтой байх хэрэгтэй, хамгийн мундаг нь байх хэрэгтэй тий. Би нэг газар лекц уншаад суулж байгаа 16 настай ингээл хөөхтүүд байж байгаа гот нэг залуу гарч ирэл та нар бүгдээрээ манлайлагч байх хэрэгтэй тий энэ улсын бүгдээрээ ирээд үгэл тэг ингээ харангуут би болохоор юу гэж бодож нөхөрэй зүгээр нэг англи үг ашиглачи your fucked up i'm fucked up too тэр ярьж байгаа хүн ч бас fucked up тий эхлээд тэрийг хүлэмшүүрэй тэгвэл тэр нөхөр өөрөө манлайлагч болоогүй нэг нөхөр байгаа шүү дээ тий хитэн дөгөрөөс лекц уншиж явж байгаа тэр нөхрийг бол би бол танихгүй хүн байгаа хөөхтэй тэг ирсэн наа чи манлайлагч бол гэдэг нэг юм асуудал байна тэгээд Тэрийг яг та юу гэж бодож байна? Одоо энэ нэг юм байнгын нэг юм эерэг сэтгэлгээ. Манай одоо энэ үндсэн энэ үрэ бол би real гэдэг ааш. Бодит бай. Бодит бай. Тэгвэл тэнд бол нэг юм idealist гэм явж байна шүү дээ. Тэгээ idealist гэдэг нь яг тэр Платогийн idealism биш тэр нэг idealist гэдэгтэй илүү тийм өөдрөг optimist байгаад байдаг. Энэ соёл бол Монголд одоо би жишээ нь лекц уншаад сүүлийн жил хагас болоход бол айгүй их мэдрэгдэж байна. Тэгээ тэрийг сөрж байгаа хүмүүсийн нэг нь та юм болов гэж би бодож байгаа. Та энэ талаар юу гэж бодож байна? За сайн байцгаана уу? Тэгээд юу л да тий э надад асуулч бас бид нар нэг хоёр талаас бодох хэрэгтэй болов тий мэдээж бидэрт одоо нэг талд ажил алам хийдэг тийм үү мөнгө олдог одоо юу ядгий тий а нөгөө талд одоо нэг чөлөөт цаг хувийн амьдрал тий тэгэхээр яг тэр ажил дээр бизнес дээр нэг яадаг чи мундаг ч байдаг юм уу бас нэг ажил бүтэлттэй ч байдаг юм уу тэгвэл тэгээд болж л байна. Тэгэл одоо цаашлах байх. За тэгээд алдвал тэрлвэз, буруутал тэрлвэз дахиад босоод явна. А амьдралд бол одоо маш хэцүү шүү дээ. Тий, одоо хүн хүн зөвхөн өөрөөс амьдрал хамаарахгүй. Тий, бараг 50-60% нь нийгмээс гаднаас хамаарлаж байгаа шүү дээ. Тий, хүн өөрөө амьдралаа авч явахад маш хэцүү. Тэгээд тэн дээр тэнд одоо мундаг байх бол боломж бол байхгүй. Тэгээ амьдралд бол дандаа бүтлгүүтэн дандаа унана тэгээл босоол тэгээл амьдрал руу явж шүү дээ тий тэгэхээр тэр ажил мэрэгжил мундаг байх бол яах вэ тэгэл тэндээ тэгэл одоо бизнес байна уу юу байна тий мөнгө төгрөг одоо юу байдаг тэр нь бол яах вэ тэгэл хожил тэр сайн л биз унал боос тэгээ суралцаал тэгэл явж шүү дээ энэ хоёр юм дээр бас нэг ялгаж ярих хэрэгтэй болов тий тэгээ би бас таньс нэг юм асуух гээд Та цаг үеэсээ жоохон төрүүлсэн юм шиг чинь санагдгүй чинь Шопенхауэр ч юм уу одоо жишээ нь тухай ууд Хегель байхад бол бүгд тэрэ Хегелийг л дахин шүтдэг байсан Шопенхауэрийн лекцэнд хүн ирдэг байсан байх чинь тийм үү Тэгээ би одоо жишээ нь 2013 онд ах нэгдүгээр курст орж явахдаа таны лекцийг ингээд юу гэдэг нь сонсоод байж байгаа гот доотлох комментүүдийг уншихад нийт одоо масара таны насныхан тийм үү нийт масара энэстэй Чингис хэн маань англиа чайны мгаг англиа гэдэг Нэг залуучууд болохоор арай одоо open minded буюу арай чөлөөтэй сэтгэдэг болохоор окей энэ хүний яриад байгаа зүйл айгүй радикал байна А гэхдээ ингэж радикал байж аж бас хүмүүст хүрэх юм биш үү гэдэг надад нэг юм төрж ирж байгаа байхгүй юу. Одоо жишээ нь а Чингис хаан гэдэг чинь агуу хүн гэхдээ бас та нар эргэлзээрээ биш те. Яг шууд окей за энэ бол асуудалтай байна. Энэ бол асуудалтай байна. Та нар ийм байна. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа юм юу гэхээр та яг цаг үеэсээ баг зэрэг яг төрүүлсэн юм шиг танд мэдрэмж төрдгөө. Одоо жишээ нь ингэж бүр нийтийг ингэ хамархад. Гэхдээ ер нь төрүүлэх хэрэгтэй л доо. Тийм ямар нэгэн байдлаар уурд явж яаж төрүүлж яаж л араасаа тийм үү тодорхой нэг одоо дөргөлт чичиргээ шок үсэж л одоо урагшлаа штэ нийгэм тэрнээс одоо хидэх мэлэн хойлог амраг мгалан тайван
одоо юу гэдгийг сайхан байна шүү дээ. Тэр чинь бол их осолтой. Хүний одоо булчин сулруулаа шүү дээ. Тэгэхээр үргэлж ер нь ямыг нэг ингэ бодох хэрэгтэй байхгүй юу? Юу ч бодохгүйгээр одоо өөрийнхөө санаа гарч юм уу? Сэтгэлийн хөдөлгөөнөөр ч юм уу? Тэр чинь урагшаа авч явахгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол ямыг бодох. Ер нь бодсноо хэлэх. Хэлснээ хийх. Тэг идэрч аявуу чухал байхгүй юу? Хэрвээ бид нэг яг бодсногоо хэлэхгүй тэрийгэ дараад ямар нэг байдлаар хүмүүс таалагдах гээд энэ хүмүүс ярьчвал тэгэд ойлгочих болов гэж болгоомжлоод тэг ингээд өөрийгөө ингээд дараад ах юм бол тэр чинь хизээ нэгэн цагт буруу цаг үед буруу үед ингээд гинт гарч ирдэг байхгүй юу? Тэнд болж игэл яг толгойд юу бодогч जैन тэр бодлоо эхэлж явах хэрэгтэй байхгүй юу? Тий. А тэр бодлоо яг хэлж байгаа хүний тэр эргчлөө аягүй чухал байхгүй. Бид нар эргчлөө хөрөө нэг шал өөр эргчлөө яриаддаг байхгүй. Жохон дураараа байх ч юм уу, жохон улс төрийн ч юм уу, тий, янз бүрийн тэн дээр эргчлөө яриаддаг. Уул нь бол хамгийн чухал эргчлөө чинь энэ бодох эргчлөө байхгүй юу? Тэгээ яг бодсноо хэлэх. А тэгээ бодсноо хэлээд хүн чинь хаана явна гэдгийг мэдчих байхгүй юу? Засаад янзлаад хэлчихэр чинь тухайн хүн өөрийгөө хаана яваа гэдгийг мэдэхгүй шүү дээ. Яг л худлаа ингээд масктаад байгаа юм чи. Тэр маска авчгаад үгүй би яг миний толгойд ингэж бодогдоод байна шүү дээ. Би яг бодлоо хэллээ шүү дээ. Зүвч бурууч таалагдсан ч таалагдаагүй ч. Тэгэхгүй л бол утгахгүй байхгүй. Тэгэхгүй л бол бид нар сэтгэл зүйн асуудалд орно шүү дээ. Одоо манад болоод байгаа ихэнх сэтгэл зүйн асуудлуудын шалтгаан чинь тэр шүү дээ. Ойрынхаа хүмүүст гэр орондоо найз нөхөдтэй ээж аав гэдгээ хагаа нөхрөд югдээ хорондоо яг бодсноо хэлж чадахгүй болохоор бид нар асуудалд орчиход байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр шууд хэлэх хэрэгтэй байхгүй. Тэг заавал нэг дөрвөн мөрөнд уншиж шүлэг мүлэг уншиж хэлэх алуггүй байхгүй. Зүгээр зүгээр шууд л тий май гэж хэлэх хэрэгтэй байхгүй. Энэ миний бодол. Аплав хаюулай. Тэрл жохол. Бодлын хэрэгчлөө. Тэг сайн уу таагүй ойлгомжтой байлаа. Дараагийн асуулт болохоор юу байна вэ гэхээр бид нар бол айгүй олон зүйлсийн талаар одоо ярьж байгаа л да. Сайн уу манай өмнөх хилтгчд маань бизнесийн талаар ярьж байгаа тийм. Би болохоор тантай юу ярих гэж нөхөр таны ярилцлагаас сонсож байгаа нэг юм байсан. Монголчууд тэр нэг ихтгэл бишрлийн хямралд орчоод байна. Нэгдсэн одоо юу гэдэг нэг тодорхой ихтгэл бишрэлтэй болон ингэвэл эхлээд буддизм ороод ирсэн. Дараа нь юу гэдэг марксизм ленинизм ороод ирсэн. Нэгсэн нь бусад ихтгэл бишрэлийн тэр нэг английн философи, Францын философи, энэтхийн философи те бүгдийн юм мэдчихэж тэр хүн чинь нэг дотроос нь одоо юм ин олж авч штэ. Окей. За мөн чанар нь энэ юм байна ч юм уу те. Энэ үнэтэй арай илүү ойрхон юм байна. Тэг ингээ арах юм бол монголчуудын яг нэгцэн ихтгэл бишрэл байна. Би тэнд нэг зүгээр сонирхолтой юм ярил л да. Юу хөрсөхгүй нэг 50 залууг дуудаад уулзаж ирсэн юм. 50 яг цаг үеийг төлөөсөн залуучууд. Тэгээ тэр дунд яг би байх зөвшөөр олцсон байхгүй. Тэгээ бид хөрсөх байгаас асуусан. За жишээ нь англичууд бол империстүүд байгаад байна тий. Тийм болохоор индастриализм хөгжчих. Ажилт дүр яг зүгээр тэр философид агсан биз дээ бас амьдралтай тий. Америкчууд илүү прагматистүүд байдаг ч юм уу тий. Ингээ явжсэн чинь монголчууд яг ямар үндсэн философитой юм бэ гэж би асуусан байхгүй. Төрсөхгүй гарч байгаа надад юу гэсэн мөхөр Монголын нас төвч чин философи макс. Тэгээ би яг харин тий. Тэгэж хэлсэн. Тэгээ би яг судлаад үзэхгүй бас ерөнхийдөө хэлж байгаа юм чи үнэн байж магадгүй шүү дээ би бас тий. Би ч одоо ерөнхийдөө хэлж хэм билээ тий. Зүгээр нэг рэптер комедийн залуу тий. Тэгэд нэтэр судлаад үзсэн чи ерөөс Монголын нас төвч чин өөрөө дэлхийн альт сургуульд түүхийн сурвалж бичих гэж явуулдаг юм байна. Философийн сурвалж бичих гэж. А тэгээ философийн сурвалж бичих гэж юу хэлдэг вэ гэхээр Никомахийн этик тий Аристотлын. Эсвэл Платогийн Репаблик одоо яг хүлэмжшүрж байгаа номнод байна шүү дээ. Тэг ингээ харсан чи яг Монголын яг тэр үндсэн философи хаана байна? Яагаад бид нарт Монголын философи байхгүй байна те? Байх хэрэгцээ шаардлага нь бас юу юм? Тэг энийгээ бид нар яаж олж авах вэ гэдэг асуултыг танаас сухаас өөр аргагүй болж тарж болохгүй Монголд одоо. Харин тийм ээ. Анцгийн зөв ер нь би одоо бид нар одоо философич гэдэг юм уу? За одоо баруун нэг шиг юм уу? За философ тэр грек, европ одоо юу гэдэг те нөгөө нөхдүүд ингээд нэрийн жагсаа шүү дээ. Тийм. Тэгтээ одоо бүгд өгчихсэн шүү дээ тийм. За дараа нь одоо бид нар энтхэг буддизм гэж ярина. Дахиад одоо Аз, за урагшаа хятад нөгөө арга билэг хоёр нөгөө загас тийм үү? Тийм манай одоо соён бүн дээр байгаа шүү дээ. Соён барьхын дээр. За тэр байна. За сая Чингис гэдэг лээ нөгөө хар Чингис арих байгаа тийм. За тэг ингээл бид нар энэ бүгдийг байна шүү дээ. Нэг тийм нэг мэдээж юм шиг ингээд яриад байгаа хөөхгүй юу? Тэ? Тэгэл Плато, Аристотель гэдэг юм уу? Кант энэ төр гэл тэ.
тэгснэ хин кунзу кунц гэсэн ч гэдэг юм уу. Эсвэл будда нагарч унаач гэдэг юм уу. Тэг ингээд ингээд айгүй тийм нэг мэдээж юм бидний юм шиг манай юм шиг ингээд яриад байж штэ. Тий. Гэтэл яг бид нар ингээд өөрснөгөө ороод ирэхээр одоо сая өцөгдөр 800 жилийн өмнө нэг нөхөр байсан байж штэ. Тэг тэрийг ингээд өөмөө энтер гэл. Тий. За миний өвөл биш. Тий. За тэгэхээр тэрнээ өнөөдөр 2022 он. Тий. Тэгэд энэ хоёртын хооронд 1921 он яриад социализм тэгэл дуусаа. Гэхдээ тэгвэл одоо тэр нөгөө 13 дугаар зуунаас 1921 он хүртэл одоо бүхэл бүтэн 800 жил биш шүү дээ. Гэхдээ энд одоо юугаа хийж ирсэн юм? Тий. Тэр нэг хүн нэг зорцсон зураг байж шүү дээ. Одоо музейд зарим зургуудынх нь будаг хатааг байгаа шүү дээ. Тий. Тэгэл нэг чи нэг зураг зурчихаар би чиний зурсан зургийг одоо шүтээд байж шүү дээ. Тий. Тэг ингээд ингээд аюу сонин байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар энүүгээр юу хэлэх гээд байна вэ? Ямар их хамаагүй, замбраагүй, цэгцгүй, дистраагүй, цаг хугацааны ойлголтгүй. Энийг нэг ан ахоронизм гэдэг шүү дээ. Тий. Цаг хугацааны ямар ч ойлголт дараалалгүйгээр ингээд хусч шүү дээ. Тий. Тэг эн чинь л одоо бидний асуудал болчиход байгаа байхгүй юу? Нарийн ширийн философи ярихад маш хэцүү. Ерөн нарийн ширийн философи ярих юм бол бид тэр манжийн үеийн л одоо тэр тэмэн жингээр ирж исэн тэр 300 жил байгаа шүү дээ. Одоо бид нар бол уулын манжийн дардлал 300 жил давлагдсан гэж буруул яриад байгаа. Уулын тэр чинь маш их том соёл орж ирж исэн багхгүй юу? Тэ малчин ардууд өснөөс арьс ширээг авчиж өгөөд тэгээд тэднээс торгод урдан одоо юу ядгийг нөгөө мөсөн жихэр нөгөө хамрын тамхи тэр мэрэгээ одоо авна шүү дээ. Тэгээ тийм соёлын харилцаа үүссэн байсан байх шүү дээ. Маш гоё. Тий. Тэгээ тэр чинь ярихгүй шүү дээ. Одоо ярих цаг нь болцсон. Ингээл бид нар чинь ингээд яваад байхаар түүх ингээд яриад байдаг. Тэрний хажуугаар чинь ном бичээл байсан тийм түүх бидэрт хэрэгтэй байхгүй юу? Тэ хин нэгэн одоо тий хүм ингээд ном бичээд. Тэгээ тэр чинь бидэрт байхгүй. Тэгэхээр бид нар ерөөсөө ямар одоо философитой гэвэ гэвэл ер нь тийм нэг байгальтай л их харьцсан байглаас л их хамааралтай. А тэгээд гадны ямыг шууд худалдаж аваад хэрэгэлцдэг. Тий, яг өөрийнх шиг ингээд хэрэгэлцдэг. Тий, гэхдээ тэр нь бүгдээрээ гадных. Одоо шил Google, Facebook гэмтэр чи бүгд гадных шүү дээ. Америкийн шүү дээ. Бидний юм биш шүү дээ. Тий. Уулын бид нар өөрснөө Google-тэй, Facebook-тэй багчаа шүү дээ. Тий. Тэр бид нар ийм нэг гадны хиний ч хамаагүй ямыг аваад өөрийн болгоод хэрэгэлцдэг. Яг өөрийнх шиг. Энэ одоо энэ нэг онцлог л бидний одоо философи болов. Тэгээ хаан ч оцсон тэгээ нэг өөрийнхөө энэ хэмжээндээ бодоод тэгэл тэнд нэг болчдөг. Асуудалгүй. Японд очлоо, Япон болчихно. Америкт очлоо, хай Америк болчихно. Германд очлоо, өглөө ирцээрэл Герман болчихно. Асуудалгүй. Тэг энэ чинь бидний нэг онцлог юм шиг байна. Тэгэ зүгээр яг тасан зогцох биш л дээ. Зүгээр ер нь тийм сониуччих юм уу? Тий, гадны юм гойчих юм уу? Тий, одоо ингээд лам нарыг бид нар харж байгаа шүү дээ. Нийх айхтар шашинтай хүмүүс биш байхгүй юу? Тэгтээ тэр нэг дэйлийн нөмсчөөд эрхийн зүучэд тэгээ ном уншаад суучаад айгу гой. Тий, амар гой. Тий, пастор болчлоо. Кристиан сүмд орчихно. Бас ингэч гэн. Тэгээ пастор болчихно. Айгу гой. Тий. Тэгэхээр бидний одоо философи гэх юм бол одоо гоёын философи л их баг. Айгуу гоё гэдэг л философи баг. Одоо өөр мэдхгүй. Тий. Тэг би жоохон удаан ярьчлаа. Чи намайг болиулаарай. Гэ. Тэг дахиад айгуу тантай ярилцсан гэсэн айгуу юм бодлоо л та би ер нь. Тэг ингээ харангуут чинь ихэнх хүмүүс тэгж боддог шүү дээ. Философи бол тийм амар практикал зүйл бишээ. Тэг энэ бол ерөөсө бодлын зүйл. Тэгээд уншаа судлангууд сүлд Huberman ч байд юм уу, Joe Dispenza ч байд юм уу, neuroscientist-д юу гэж хэлж байгаа нөхөрөө. Орчин үед cognitive science гэдэг энэ тань мэдхүүн одоо юу гэдэг нь сэтгэл судлал гэж орчуулад байдаг. Эсвэл юу гэдэг нь тарих судлал гэдэг зүйл чинь хуй. Энэ бодол чинь хараа яг шууд биед нөлөөлдөг юм байна. А энэ бодол чинь аягүй хүчтэй юм биш үү? Яг тэр өмнө behaviorism гэдэг тэр зам байдлыг яриад байдаг гэсэн. Тэрний хаана болохоор psychoanalysis гэдэг тэр хүний өнгөрсөн тэр хүнд одоо нөлөөлдөг гэж яриад байдаг гэсэн. Одоо орчин үед бол тренд ийшээ эргэж байна шүү дээ. Тэгээд ингэж эргэж байгаа энэ нөхцөл байдал дээр харин философийн үнц нь би буцаад эргээд гарч ирж байгаа юм болов уу гэж хараад байгаа юм. Яг тэр одоо бодол гэдэг нь физикл байдлаар боيو хүнд шууд нөлөөлж байна.
Тийм үү. Чин одоо орчин үед эмч нар агиух ярьдаг басан шүү дээ. Стрессгээр таны хатад өвддөг гэдэг ч юм уу. Everything psychological is a biological гэдэг үг шүү дээ. Сэтгцэс нөлөөлж байгаа бүх зүйл биед нөлөөлнө, биед нөлөөлж байгаа бүх зүйл сэтгцэс нөлөөлнө, тийм үү. Тэгэхээр нэг бодол сэтгэл бие гэдэг нэг гинж хэлхэний гол зүйл нь одоо бодол юм байна гэж авч үзэж байна, тийм үү. Тэгээ энэнийхэн үндсэнийг Монголдо бид нар яаж гаргаж ирж яаж мэдрэхлүү жишээ нь буцаад одоо философичдын үндсэнийг та жишээ нь одоо философичны үндсэнийг эн чинь яг практикал хэрэгцээтэй байна одоо бүр бодитор а мэдээж тэр оюун санааны тань мэдхүн хэрэгцээг хүмүүс хангаж байгаа байна. Тэгэхээр энэ философийн үндсэн хэрэгцээ нь бид нар философиг мэдснээрээ сурснараа суралцсанараа биднэрт амьдрал дээр ямар бас миний төрөний хийсэнс гадна ямар өөр ашигтай зүйлүүд байна. Эсвэл ашигтгүй бас байж болно шүү дээ. Заавал ашигтай байх албагүй шүү дээ. Утга учиртай байж болно. Тэгээ золон авчирч болно те. Ямар өөрчлөлт амьдралд гаргаж яаг философи. Одоо чинь таны хувьд ямар өөрчлөлт гаргасан, хүмүүсийн хувьд ямар өөрчлөлт гаргах юм бэ? Оо яг үнэ тий. Одоо ёстой яг л энэ асуудлаар орох ёстой л доо. За яг хөө тэр Грек, Европ тэр философийн тэмүүлэн байгаа үед тийм үү? За Буддийн шашин, Күнз, за Арабын шашин одоо Перс гэл тэгээд тийш явахроо одоо том том философи ярих асуудал гарна шүү дээ тий. Зүгээр би одоо өөрийнхөө хувьд ямар маягаар философтдаг вэ гэхээр одоо миний орчин тойронд юу болоод байна уу? Энэ нийгэмд юу болоод байна уу? Гэт зүгээр өдөр тутмын мэдээжийн амьдралаасаа нэг дээшээ гарах. Тэгээд нэг дээрээс нь харах гэж оролдох. Тий. Тэгээд би хит их даслаа дасаад байгаа юм биш үсттэй. Энэ их дасснуудаас бас чөлөөлөхт хэрэгтэй. Тэр нь бол хүн дасснуудаа дарлуулж болохгүй. Тэр айгуу жохол. Тий, тэндээс одоо дээшээ гарах. Би одоо заавал энэ заасан тэг ин гэсэн тэр зүвгээд байгаа, сайнгээд байгааг нь би заавал дагах алавтай юу. Тэгвэл би нэг мүстерт нэг загварт орчих гээд шүү дээ. Тэгэхээр тэр загвараас хурдхан шиг гарахыг оролдох. Хидэх дассан дотор тайвшираад тэр дотор булчин сулраад сайхан ингээд дээшээ хараад авах биш. Бушин шиг дээшээ гарч иж молтрох. Дандаа л тийм л үйлдэлүүд хийж байгаа шүү дээ. Философийн хувьд бол тийм ямар нэгэн тогтсон тэр одоо ёс гин үү, жаяг гин үү, уламжлал гин үү одоо юу ядгийг тэр бүгдээс л маш хурдан молтрох хэрэгтэй байхгүй юу? Тэгээд нэг хараад ааха тийм байл шүү. Би одоо ингэстэй байл шүү. Бодох хэвээр, унших хэвээр, өөрийгөө үргэлж хөгжүүлж явах хэвээр, зогсож болохгүй. Одоо сайн нэтер neuro science, psychoanalysis одоо юу гэдэг бүгдийг нь уншиж чээш. Тэн дотроос өөрийнхөө чиглэл юугаа гаргаад тэргээл одоо лекцэн дээр чиргэлдэг юм уу, ном дээр хэрглэж. Тэгэхээр тэндээс дандаа мултарч явах. Тий. Тэр амар чухал даснуудаас мултрах. Тэгээ дассан дээрөөсөө дадлуулж болохгүй. Тэр юм явж байгаа. Тэгээ сая их гоё юм ярьлаа да. Тэр психоанализ, нейросайенс гэдэг ингээд. Тэгэд ер нь байна шүү дээ. Бид нар байна шүү дээ. Нэг юмыг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол одоо философи анханасаа ингээд хүнийг гурав ингээд хувааж байхгүй юу? Тэг ингээд гурав хувааж. За нэг нь бол одоо нэг бади бие тий. Тий. Хоёрт нь болохоор ерөнхийдөө одоо бидний яриад идэг. За англиар бол одоо soul гэдэг идэг. Латинаар spirit гэж явчихдаг тий. Одоо грекуд психо гэж явчихдаг шүү дээ. Тийм үү? За тэргээрээ бид тэр үндсэн тэр хүн. Тийм, үндсэн тэр хүн. Тэр хүний одоо хүүхэд наснаас асуудал юу үздсэн, харсан, болсон, болоогүй, уйлсан, баярлсан тэр л бүгдийг тэргээр л явсан нөгөө их хэл. Тийм, энэ одоо маш чухал их хэл чинь шал энд баярлж байгаа шүү дээ. Тийм. Бид бол гадаад хэлийг бол зөвхөн ингэ цээжил чинь дороо мартчих чинь. А их хэл бол нөгөө нэг ихээсээ нөгөө нэг ихэнх цэжинд багта сонсоор угаад их хөл чинь үсэж байгаа шүү дээ. Тэр бол яг эргэжтэнтэй адилхан. Тий. За тэр бидний тэр нэг үндсэн нэг хүн байгаа. Тэрний цаанд гурав дахь сэдв бид нар явах хэрэгтэй байхгүй юу? Одоо философич дээр яддаг. Тэр гурав дахь нь бол ер нь үнхээр одоо хүний одоо ухаан гэсэн юм явж байгаа. Тий одоо майнд гэдэг юм уу, consciousness гэдэг юм одоо юу гэдэг нь те? Тий. Тэр явж байгаа байхгүй. За тэр бол бидний одоо физик математиктаа сайн байна уу, шатар тоглодог байна уу, хил улс сурсан байна уу, физик техник томьёо чэжилсэн байна уу, бүх бидний гаднаас ишгэ оруулснууд тий хамаа намааг өрсөө тий. За та нар одоо хэдэн насныхын одоо тий ирээд он 2000-ад онд одоо өсөж яасан бол тэр үед нийгэм ямар байсан, ээж аав ямар байсан, 8-аад явсан уу, гадагшаа ажиллахаар явсан уу, би гэртээ үлдсэн үү, эмээтэйгээ үлдсэн үү, ах ихтэйгээ үлдсэн үү, эсвэл айд орхиод явсан одоо юу гэдгийг тэр бүгд гаднаас орснууд ахгүй юу? Хүүхэд насны гаднаас орсоо дараа нь чи одоо мундаг сургууль сураад мундаг дипломтой болсон тэр одоо чэжилснүүд бүх чэжилснүүд. За тэгээ тэр бүгд чинь чиний тэр нөгөө майнд ухаан гэдэг яриад байгаа байхгүй. Тэр бид нар чинь бади спирит тэгээд майнд гэсэн энэ гурав дээр л явж байгаа байхгүй. За энэ гурав чинь өөрөө аль аль руугаа ингэ нөлөөлөд байгаа байхгүй. Тэгээ тэр чинь нөгөө энтгэгүүд айгүй дээр үйд мэдчихсэн байхгүй.
Юу энэ Америк, Америк, Герман, Европ. Европ, Америк бол сүулт үүсэн бацаанууд байхгүй юу? Энэ төгхтний хажууд. Энэ төгчмөр 2500 жилийн өмнө, 3000 жилийн өмнө, хятад бас 3000 жилийн өмнө саяны яриад байгаа горыг олцсон байхгүй юу? Тэгээ тэр нөгөө нэг йога хийдэг юм уу, медитейшн, бясалгал хийдэг юм уу, тэр нөгөө тайчи хөдөлгөөнөөрөө тэр бүгд чинь нөгөө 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 горб биш үү? Тэрний нөгөө бадигаараа биенээсээ нөгөө төрхөөр нөлөөлөх гэдэг аахгүй юу? Тэдэр нөгөө нөлөөлөх гэж биеийн ямар нэгэн тасгал үүсгэдэг аахгүй юу? А тэр ямар их юм уншиж, маш их юм уншиж, баярлаж, сэтгэл хөөрч, сэтгэлийн хөдөлгөөн болж байгаа тэр нөгөө тэр их уншиж мэдлэг төрж байгаагаараа бас биендээ нөлөөлдөг. Тий, одоо би тэргээр ирүүлж чинь гэсэн юм аадаг аахгүй юу? Тэрнээс одоо нөгөө гэгэрлэг гээд яриадаг шүү дээ, гэгэрсэн хүн. Тэр чинь нөгөө юм аа маш их унссаар баад энийг маш их хөгжүүлсээр байгаад тэгэд ерөнхийдөө бие нь тэргээ дагаад маш одоо тайван болох, сайхан болох, стрессгүй болох. А тэрс одоо зүгээр бясалгал дээр зүгээр ингээд суугаад байх бол ямар ч утгагүй. Тэгвэл тарих зогсон шүү дээ. Тий. Тэгэхээр энэ дотор үргэлж сайн юм, сайхан юмнууд эргэлдэж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл бидний тэр бүх одоо тэр сэтгэл зүй янз бүрийн асуудлууд шийдэгдчих байхгүй. Айл болох энд дандаа сайн бодож хэрэгтэй. Дандаа сайхнаар бодож хэрэгтэй. Тэгэхгүй л бол нөгөө стресс эхэлнэ. Тийм. Тэр стресстэй байгаа хүмүүс одоо энд нь жоохон эвгүй юм л боддог хүмүүс болж таарад байгаа байхгүй. Тэгэхээр сайнаар л бодоод байх хэрэгтэй. Зүгээр л бодоод байх хэрэгтэй. Тэгэхгүй л бол асуудал байна. За, ямар ч юм баярлалаа. Тэгэд дахиад бас олон ярьсанууд дээр үсгэр таньс хүмүүс аягүй их зөвлөгөө авах гэдэг л да. Тэгээд таавал зөвлөгөө өгдөг шүү дээ. Тэгээд философич хүний ер нь хийдэг ажлаа зөвлөгөө өгөх бол биш те. Тийм, тэр бол тэр хүний лас дээр асууж байгаа нөхрийн л асуудал. Тэгээд би таньс зүгээр юу гэж асуух гэдэг нь вэ гэхээр сая тэгтээ нөгөө нэг тэгсэн шүү дээ. Одоо яг би бол залуучуудыг зүгээр Сика гэдэг нэг компани судалгаа хийдэг компани дарга надад судалгаагаа өгсөн. Бас завшаалтад. Тэгэд судалгааг нь уншсан чинь одоо манай үеийнхэн шинэ үеийнхэн гэж байна. Одоо нөө гадаад хэм бол generation Z гэж ингээд millennials гэж байна шүү дээ. Тэр судалгааны өгсөн бихэр шинэ үеийнхэн, шилжилтийн үеийнхэн, завсрын үеийнхэн, илүү харанхуй үеийнхэн гэж монголчуудыг судалсан. Яг нэг 15,000-аас 30,000 хүн дээр хийсэн судалгаа. Гэхдээ атлес бидний өөрсдийн минь хийсэн судалгаа гадаад хүмүүс хийсэн биш. Тэгэхээр шинэ үеийн хүмүүс одоо биш 95 он төрсөн хүмүүс тохгүй 27-т. Шинэ үеийн хүмүүсийн онцлог нь юу байв нэ гэхээр бид нар бол шилжилт арай болж харж байгаа. 95-аас хойш бол ингээд шинэ үеийнхэн. Бидний үеийнхний онцлог нь юм жоохон opportunist гинэ. Одоо ашигч. Тэгсэн хэрнэ бас нөгөө жоохон либерал. Тэ? Тэгсэн хэрнэ бас нөгөө коммунизм мэддэг. Нэгэн цаг бид нар чинь дээрээ ахтартай шүү дээ. Ягаад ч махтай болсон мэддэг шүү дээ би. Тэ хэнийг танихгүй бид рахыг мэдэхгүй шүү дээ. Гэтэ нэг ах байдаг шууд заа юм. Ирээл аган дүү гэж шууд ах. За за энэ ах байна ах байна гэ тэ. Тэгээ шууд ингээд ахтай болчих заяа. Тэгвэл бидний би доотлох дүүнэрийг бол одоо шинэ ахын мод болохгүй ш. Би 17 төгт төрэр юм гэсэн юм уу. За аган дүү юу байна? Би бол тэгхгүй. Тэр чинь дахиад нэг хүн, би хүн, тустай хүн тэр надаас илүү ч үж магадгүй. Тийм үү? Нас бол тэ илүү дурчлахтай л байна. Тэг ингээд харах юм бол энэ үе үеийн ингээд нэг онцлог бидний үе бол ингээд хуучин нөгөө нэг коммунист үеийнхнийхээ социалист үеийнхнийхээ нэг зовлонгийн мэддэг. Тэсэрний нэг орчин үеийн хүүхдэд аа за үзээд байгаа тэр Demon Slayer, Anime, Manga бүгдийг мэддэгтэй давхар. Тэр нэг гол нь хавчлагдсан бид нар нэг юм байгаад байна тийм үү? Тэгээ миний нүдээр харахад бол яг янз янзаар харагдчихээн. Эхлээд танаас дүнэлтэж асуух гэсэн. Яг энэ шинэ үеийн хүүхдүүд таны нүдээр яаж харагдчих байгаа юм ер нь? Та хэрвээ ингэ томьёолох юм бол тэр хүүхдүүдийн нийтэд нь харах юм бол яаж харагдчих вэ? Яг энэ үе үеийнхний энэ генерациудын тий одоо generation гэдэг энэ чинь хэвээр маш том асуудал л да. Зөв ер нь сая одоо socialism communism гэлээ. Би бол яг одоо socialism communism төсөн. Тэгтээ шүү дээ. Монголд шүү дээ. Нэг ширх коммунист хүн байгаагүй шүү. Тур гоё болохоор л сонирхоодсон баггүй юу? Коммунист болчвол социалист хүн ч байгаагүй. Бид нар социализмыг байгуулаагүй шүү дээ. Сайхан сэргэлэнчихсэн, залилчихсан. Арчлаг залилсан шээ. Тий. Тэгэхээр бид нар бол тэр тийм байгаагүй. Бидний өвөө эмээ нэг нь ч коммунист байгаагүй. Тий. Хөөх. Аа, гандан руу явбал мөргөд өйтдөг байсан. Тий. Тэр ер нь тэр нэг хилмэгдэл лам нарыг устгасан юм шиг тэр их асуудалтай шүү. Тийм лам нар залтай тэгж устгахгүй шүү. Зүгээр ер нь бол зүгээр Монголын хувьд бол нэг юм байд юм аа. Ер нь яг тэр барууны нөгөө XYZ гэсэн генерашныг хуваагддаг шигтэй ажилхан хуваахт бас хэцүү байдаг. Тийм. Ер нь бол ээж аав хүүхэд одоо дүүнэр бүгдээрээ гэр орныхонтойгоо хамтдаа л өсдөг байхгүй юу?
ерөөсө ээж аав эмээ өвөө хамтдаа өссөн. Тэ нэг сүрхий илүү одоо тийм дуршлагтай айхтар сүрхий болгохч бас боломжгүй. Тэ тиймээс чи болвол одоо ээж аагаа бас хүмүүжүүлсэн л байгаа. Тэ ээж автагаа хамт өссөн л байгаа. Тэ танаа дүү мөн хүүхэд одоо байлаагүй чамаагаа хүмүүжүүлнэ. Чи тэр чинь чамтай хамт өссөн. Тэ тэр үүнхээ Монголчууд ергээд бүгдээр хөгшин залуугүй бүгдээрээ хамтдаа өсдөг байхгүй юу? Нас хамаагүй. А нөгөө нэг айхтар аж үйлдвэр хөгжсөн чинь нөгөө нэг аамар олон зуун жил мянган жилийн түүхтэй ард түмэд байгаа шүү дээ. Тин чинь бол ингээд нэг генерацуудаа ингээд нэг ангилах гээд идэх байхгүй юу? Энэ одоо гөгшч үуч гэдэг юм уу? Энэ одоо залуу үеч гэдэг юм уу? Манайх ч нь болохоо нэг ээж гөгшинч гэдэг юм уу? Энэ гөгшин төгтөгсөн нөгөөд болчихгонд фэйсбүүк үтчихсэн суучдаг байхгүй юу? Сэлвэжжэрэл тий. Амар хөөрхөм. Тий. Тэр манай хөгшчүүч яг залуу үетэйгээ яг адилхан. Нэх ялгараад байх байхгүй. Ер нь бол аа өвөнөр бол энэ хонгор хацанууд. За ээжүүд бол эмээнэр бол шилжилтийн насандаа яваа охтууд л гэж бодох хэрэгтэй. Тий шүү. Тий. Тий тэгж л тий. Тэгвэл одоо амьдрал агүй хайтахан болчих байхгүй юу? Тэгэхгүй бол нэг ээж аав эмээ өвөө гэсэн нэг л их том сургамж, нэг л амьдралын гоём сонсох гээд байдаг. Нөгөөд бол чинь ингэж байдаг. Тий би н гарчаад дэр энэ төр гэл. Тий алгуул оол энэ төр тий. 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 Тэгэл миний энэ гар утсан дээр нэг тэр апсыг тавиад өгдөөч гэх шиг тийм үү? Тэгэл тэр апсын нэг нь баярлаа. Тий. Тийм багхгүй юу? Одоо би нэг фэйсбүүк дээр гэл багш. Сайн сайн хүмүүс ингээл фрэнд реквест энэ төр явуулчихсан. Ингээ аахач. Тий шууд цатчихаа юм чи. Гэсэн тэгвэл яа тгий гоё штэ. Найз уу л тоо. Тий. Тийм байгаа байхгүй. Тэгэхээр бид нэрээсөө ташраараа нийтээрээ хамтдаа өсөж нэг нэг нэгэ хүмжүүлдэг байхгүй юу? Тэр сая л одоо шин нэг философич байгаа таны байдал яаж харагдаж байгаа нөхөр нэг үндсэн би асуулт асууж байна шүү дээ. Тэгээд тэр асуултыг бол ингээд тэр чигт та ингээд өөрчлөлт өгчихсөн шүү дээ. Тэгээд би нэг хэлбэртэй юм дөрвөлж хэлбэртэй юм гэсэн чинь бөөх болов. Угүй чиний юм чи ийм хэлбэртэйсэн тийм. Ийм хэлбэртэйсэн чи буруугаар бодчихсон юм даа. Тэгээд тэр бол философийн бас гол зүйлсийн нэг нь байх гэж харж байгаа. Тэг ингээд харах юм бол яг хуу одоо дахиад миний бас нэг санаа зовж байгаа асуулт нь юу вэ гэхээр одоо харъя л да бид нар сүүлийн 30 жил философи өгцсөн гэж яриад байгаа. Хүмүүс бол та бол өөрөөр үздэг байх. Мойст бол одоо жишээ нь философийн танхим бол 90 онд байгдсан тийм. Модерн гол бол Мойсийн философийн танхим хамгийн дургүй хүн. Тэгээ би тэг Мойсийн философийн танхимд өгсөн хүн байгаад байдаг. Айгуу тийм саркастик үйл явдал болох гайхалтай тийм. Тингийн харах юм бол юу гэдэг нь одоо бол Америкчууд ч юм уу Европчууд бол илүү ийм дорны ухааны судлаад байна шүү дээ. Дорн тэг бүгд Америк одоо баг бүхэн бяцлахж байгаа байх. Тоглоомгүй яг тэр бүгдээр тийм бяцлагын welfare тийм wellness гэж бүгд тэрэ бяцлагдаг болсон байдаг ч юм. Тэнгэр харангуут монголчууд бид нар бол эхлээд тэр нэг европын тэр нэг оюун санааны соёлыг бол соёлтой бол танилцж амжаагүй. Жишээ нь одоо Кантын тэр нэг critic of pure reasoning гэдгийг одоо намайг монгол уншсан байдаг ч юм байдгүй ч юм уу хэдэн ч юм байдгийн тий. Тэнгэр хараад үзэх юм бол бид нар эхлээд тэр соёлыг гүйцчээ дараа нь энэ соёлоо очих хэрэгтэй юу? Эсвэл шууд энэ соёлыг ингэж авах хэрэгтэй юу? Одоо шинэ европчууд бол өөрсдөө хөсөөсөө оюун санааны үед айгүй өндөр хөгжснөхийн дараа окей за энэ дорны соёл чинь бас дорны биш өрний биш дорны соёлч айгуугаа тийм бяцлагдаг ч юм уу энэ хиндуизм ч юм уу даоизм гэдэг чинь авах юм байх шүү гэж нэг хараад авах гээд байна шүү дээ одоо яг 21-р зуунд. Тэгэд бид нар болохоор одоо яах хэвээр юм шууд хоёлын зэрэг ингээ хөгжүүлээд авах хэвээр юм уу эсвэл нэгдүгээр угаасаа европчууд дагж байгаа юм чинь бид нар шууд нөгөө mindfulness даоизмын шууд дагаад авчих хэвээр юм уу бид нар яг хаана байгаа юм бидний философи ер нь хөгжиж яваа мó хөгжиж явахгүй байгаа мó бид нар ер нь яах хэвээр юм тэрэн дээр. Харин тий. Тэгэд яг тий ер нь бол дорн өрн баруун зүүн гэдэг ингээ бас ярахаас өөр аргагүй л те. Би одоо сайн хэллээ шүү дээ. Тэр энтгэх хятад арабын эрдэнэс чинь хуучны тий өвлд тий тэд нар чинь бол шин ахгүй юу. Тэгэхээр тэр барууны эрдэнэс бол ерөнхийдөө нөгөө мэдлэг сайн би хэлээш нөгөө майнд тэрэн дээр их толгуулаад юм мэдээл тийм үү математик физик хийм одоо юу гэдэг юм биолог техник технологи инженеричлэл тэргээр бол аймаарч цаадуулчих тий нөгөө science шинжлэх ухаандаа бол тий гэтэл тэр их мэдлэг чинь яваад идэг а нөгөө талд нөгөө хүн гэдэг чинь алдагдчихдаг байхгүй нэг спирит тэр нь алдагдчихдаг байхгүй а тэгтэл нөгөө нэг дорны одоо хятад энтгэх арабын ертөнцийн чинь тэр спирит ч айгуу жоолдог байхгүй тэрэнгүүгээр чи мэдлэгтэй болоод хүн алнаа чи оюуны хөвд спирит чинь тэр сайн сайхан чинь чамд үүсч үндсэн тэр хүн чинь чи өөрөө тэр сайн сайханараа
дандаа бодож ёсвортхон одоо юу ядгийн хүнийг хайрлах хохроохгүй одоо тэр л бүгд нэг чанарууд байгаа штэ шуналтахгүй холгаа хийхгүй одоо юу ядгийн тэр үндсэн тэр хүн чинь бий болж ийж дараа нь тэр мэдлэг боловсруулагаа яваа гэж байгаа байхгүй юу а баруунны нэг ертөнц чинь бол ерөөдөө тэр нэг үндсэн хүнээ шууд мэдлэг техник технологи тэргээр ингээд яачдаг а дарчдаг тэгэр нэг спирит нь дотоо хомсдолтой олчж байгаа байхгүй. Тэгээд тэд нар чи одоо ойлгочоод бидний энэ их хөгжлийн төвшин, энэ их техник технологи, энэ юм чинь явсаар байгаад хүнийг ер нь балж мэдх юм байна. Аа бид нар ягаад гэвэл тэр спирит хүнийг хайрлах хүн гэсэн тэр human being гэсэн тэр ойлголтоо хэд их мартаад явчихсан юм байна. Одоо тэрэн лүгөө очих хэрэгтэй юм байна. Тихгүй л бол болохгүй юм байна. За одоо бид нар мэдэн ш нөгөө artificial intelligence, одоо robot юу гэдгийг маш их техник технологи яванда одоо cyber space center гэдэг бид нар амар мэдэн штэ тийм үү. Тэгээд тэд нар бол ер нь яванда буцаад биднийг нь баллах юм биш үстэ. Ингэж их техник технологи шүтэж чад бид нар эндэ баллуулах юм биш үстэ. Одоо бид нар мэдэн штэ Google, Wikipedia энэ төр эхлээд ямар гоё байла. Тийм. Одоо бол дандаа компаниудын реклам болчихсон. Twitter бас гоё байсан ч одоо Twitter улс төрийн бүр том одоо зэвсэг багж болчихлоо. Тэгэхээр энэ их техник технологиг шүтээд байгаа чинь яванда биднийг баллах биш бидтэй гэдэг. Ер нь миний философийн докторийн ажил тийм л юм л да. Би эхлээд физик дэнгээ доктор хамгаалчаад надад жоохон таалагдааг байхгүй юу. Энэ хит их мэдлэг Монгол хүнд. Тэнгуудаа би ер нь философи руу очитгэн энэ мэдлэг ер нь ёсортхонтой ёс зүйтэй л байхгүй бол мэдлэг хүн алах юм байна. Тий. Тэгээ би чинь тэр философи руу явж байгаа байхгүй юу. Шилтгаан нь. Тий. Тэгэхгүй л бол болохгүй. Тэгэд барууны ертөнц одоо дорно юуруу орж ирж байгаа зүг. Тэгээ надаас жоохон 20 жилийн хоцрогдолтой л орж иржээ. Тийм аахгүй юу. Тэр дорно төцөө түргүй спирит бол аюул жоох. Та нар яванда энэ энэ лөө өрөөсөд орж ир. Бидний үндсэн хүн маань тэр сайн сайхан гэсэн тэр хүсэл зориг маань явж явах хэрэгтэй аахгүй юу. Тэгэхгүй бол одоо бид нар харж байгаа шүү дээ. Тийм үү? Техник технологи ямар аймаар юм. Тэр атомын бөмбөг, пуужин, хүнийг алж хүнийг устгахын тулд ямар аймаар техник технологийн компьютер чагсан юмнууд хийж байна шүү дээ. Тий, одоо зөвхөн орчин үеийн танк бол нуль компьютер. Тэгээ нэг жил суралцчихээж танкны доторх компьютерийг ажиллуулж чаддаг болно гэж байгаа байхгүй юу? Тэр шүү дээ аймаар байна шүү дээ. Тэгээ тэн дээр л одоо баруунныхан жоох асуудалтай байгаа. Тий, тий. За баярлаа. Тэгээ тест дахиад нэг асуух гэдэг юм. Би айгуу тийм сэтгэл хөдлөл айгуу багтаа хүн. Надад зөвхөн нэг сэтгэл хөдлөл байдгийг хаяа уралчих гэдэг юм. Зөв шүү дээ. Нэг утгаараа. Надад ч ойлтгүй, гомдлтгүй, хүнд гомддгүй. Тэр мөр бол ямар ширхцээгүй гэж бодож байгаа. Яг тэгэхээр мэдхгүй тэр тарих судлал, сэтгэл судлал, философи судлалснаас болт юм уу? Илүү тэг нэг юм conscious тий ялаа юу гэдэг нь илүү тийм ухамсарт үйлдэл гаргахыг хичээгээд байна шүү дээ. Тингээ харамгүй та одоо чи насараан гээ философтод ингээ явцсан юм даа танд хэр байдгийг. Тэгээ дээрэс нь би зүгээр таны асуух гэдэг юм. Ийм хоёр төрлийн юм байна. Таны ярьж байгаа юм ихнийх нь зүгээр та өөрөө Монголд ингээ амьдраад айгүй их frustration буюу тийм их одоо сэтгэлээр унаад те зөвхөрөө ч юм уу Монголын муу хүмүүсийг мэдрээд трийгэ project хийж гаргаад байна уу? Эсвэл хоёр дахь нь зүгээр та яг оюун санаа дотор бүгдийг томьёолж бодоо за ингээд ийм асуудалтай байгаа юм. Тэгэхээр миний шийдэл бол ийм байна гэд objective зүйл юм уу таны энэ хэлээд байгаа дүгнэлтүүчсээс subjective дүгнэлт юм уу гэж асуух гэдэг. Уу яг ер нь бол сэтгэлээр унах тийм үү одоо уур хүрэх ч юм уу тэр бүгд чинь байх ёстой. Тийм хүний одоо emotional emotion тийм үү эморх ёстой. Та нар сайн эморх ёстой. Эмо болох ёстой. Аа нэг их аз жаргалтай байгаад хэрэггүй. Төлөв чихгүй. Чи би аз жаргал би жаргалтай байх амар дурггүй. Төв бододог залхуураад ажиллах хэрэггүй шүү дээ. Тэгмээс янз бүрийн тийм одоо би түрүү хэлчихсэн шүү дээ тийм үү өдөөс одоо салхи салхилж ивэл би чи хөдөлгөөнтэй л байна шүү дээ тий салхи зогсчихвол би ч гэдэг нэг сонирн болчихно шүү дээ тий тэгээ тэрнтэй л ажиллах байхгүй а нийгэм бол яах вэ ингээл явна шүү дээ тий хүн бол ийм л байдаг 100 жил 1000 жилийн өмнө хүн ийм л байсан нэг өөрчлөгдөв 1000 жилийн өмнө ханиа төржсэн нь хуржил байсан тийм үү илгэн ягаал одоо шаралж ирсэн юм. 1000 жилийн өмнө шаралж ирсэн. Өнөөдөр ямар ч ялгаа байхгүй нэ ханаадаа хөрчл байгаа. Зөв яг зөвөр эм техник технологи өвчтний орны хажуутал нэг л их компьютер тавиад байгаа болохоос ш өвчтний өвчин бол 1000 жил өмнө байж л байсан. Тийм тэгэхээр хүн бол хүнийг бол нэг их тэгж нэг сүрхий айхтар гэж
expectationтэй байж болохгүй байхгүй. Тийм ер нь залуучууд бол амьдралаас хитрхи их юм хүлээж бас болохгүй. Би хэлээд байгаа шүү дээ. Ер нь амьдралаас хүлээгээд байх юм их байхгүй. Тийм ер нь өөрийгөө бол нэг төсөл гэж бодох хэрэгтэй байхгүй юу? Тийм. Тэгэл өөрийнхөө төсөл дээр би ажиллаж байгаа. Тийм. Төсөл маань яг жоохон урагшлахгүй байх. За заримдаа төсөл зогсож болно. Тийм жоохон завсралдаг ч юм уу. Тэгжэл дандаа явна. Тийм. Ер нь бол тэгэл одоо яг ер нь тэгэл өөрөө өөрийгөө аваад явах, өөрөө өөрийн ганцаараа байгаад өөрийнхөө өөртөөгөө ажиллаад ингээд явах гэдэг боломж ч одоо ихсчлээ шүү дээ. Тэр одоо нэг ганцхан айл болдгоо энэ чинь хоцрогдсон шүү дээ. Одоо ганцаараа л байх гэдэг шүү дээ одоо бүр. Тийм. А тэгэхдээ ганцаараа байхдаа интернет гар утсаа унтраах хэрэгтэй. Тэгвэл тэгвэл яг жинхэнэ ганцаараа байх. Тэрс ганцаараа байхдаа хамаг юм насалттай байх юм бол ямар ганцаараа гэх юм. Тийм. Тэр бас айгүй жохол. Ер нь ганцаараа л байж бүх юм унтраагаал ажиллаж л сурах хэрэгтэй. Тийм. Тэрс над бол сэтгэлээр унах юм байж л байна. Жохон байж байгаа л инээ гэдэг хэлсэн шүү дээ. Тийм. Ямар өглөөнөөс орой хүртэл сэтгэлээр унтсан байхгүй шүү дээ. Эсвэл одоо өглөөнөөс орой хүртэл баярлаа л ахгүй шүү дээ. Тэр хүний сэтгэл зүйч бас жохон ингэ шүү дээ. Тийм. Баярлан, уурлан, тийм. Одоо нэг цоошинд гар утсан гэдээ бэлгэлэхээр бүөөм баярл байдаг шүү дээ. Тийм. Тэгэл одоо сүүлийн үеийн гар утс. Тэгэл байж байгаа л энэ тэрнтэй ингээл айгүй баярлчихсан байж итал нэг интернет ороод харж ирсэн чинь дараагийн вершн одоо инээ гэд дараагийн нь гараад ирчихсэн шүү дээ. Тэгээд түрүү чинь нөгөө баярлжсэн устчихсан шүү дээ. Өө зааз. Тэмшээс тэр одоо материаллог эдзүүлээс хамааралтай аз жаргалтай байх бол нэг удаан үргэлжлэхгүй. Тийм яг л дараа дараагийн. Тэгээ одоо ингээл бид нар жагсаа одоо нэг ланд гэдэг нэг амар машин дараагийнх нь гараад ирчихдэг. А нэг нь аваад айтаах юм байж л дараагийнх нь гараад ирчихдэг. Тэр ч юу өсөө тэгээд бүр тэрнээс хойш тэрний араас илтсэн илтэлт болж байгаа байхгүй юу. Тийм. А зүгээр ер нь бол дотроо л хүн баярлаж дотроо л сэтгэлийн тэр аз жаргал дотроо л баярлаж тэрэндээ л тайван сэтгэл ханамжтай явах чухал байхгүй юу. Материалын зүйлээс хамаартал болчоор ч юм асуудал үүсэт байгаа байхгүй юу. Гэхдээ нэг учир зүггүй одоо нэг амар амгаланд дотроо нэг л ингэсэн юм бол бас биш. Ян зүр байна. Тэрийг тоох хэрэггүй. Тий, хүний сэтгэл чинь, хүний тархи чинь тэр чигээрээ онцох шүү дээ. Яагаад шүн зүүдлээд байгаа юм бэ? Хин тэр зүүдийг зохиогоод байгаа найруулагч чинь хин юм бүү мэд. Хэцүү. Тий, энэ мэдхэд айгүй хэцүү. Тий. Хүмүүс ингэ л өөрийгөө таних гэлдэгдэг. Күчи өөрийгөө таньж болохгүй шүү. Чи жоохон болгоомжтой байгаа гэдэг. Чөөрг амаггүй таньчих юм бол сэтгэлээр унаа шүү. Өөрийгөө олон нь энтер гэлдэг тий. Гэхдээ хаанаас вэ? Хаагур байгаа. Шигэн дөрөө нөгөө. Чи өөрийгөө олсон нь үү тий. Тиймэрхүү юмнууд бол нэг чухал биш. Тий. Зүгээр л амьдралыг сайхан хараад нэг ойлгоол. Тэгээ ерөнхий нэг логик нь мэдэж яваал. А ингэдэм юм байна. Тийм байна. Тийм байна. Болж ий. Тэгэл явах штеп. Стресс бол сайн. Дандаа стресстэх хэрэгтэй. Стресс биднийг урагшлуулна шүү дээ. А стресс явсараа депресс болчих болохгүй. Бүр нөгөөдгөн те нөгөө патологийн шинжтэй, өвчний шинжтэй болчих болохгүй. Стресс бол дандаа байна. Би бол өглөө босоод өөрийгөө стресстүүлдэг шүү дээ. Зоригд. Тэр ч аюул ажил хийдэг байхгүй. За, ерөнхийдөө хойло ерөнхийдөө дуусах байх ёо. Одоо бас цаг өснө. Цаг яаж байна? Окей, that's cool. Энэ хүмүүсээс асуулт асуух уу? Тийм, асуултууд байвал. Та нараар асуулт байна уу? Бага өнгөрөө аваад асуулт асууж байна шүү. Тий. Яг нэг уулзсных те. Тий. Олон дахин уулзахгүй шүү дээ, тий. Тэнт бас энд бас асуу гэдсэн те. 1 2 Энд бас төрүүлээ гараа өргөчих шиг болсон. Асуу асуу. Чан ойрлоо тэлхий бас сонсон шүү дээ. Бусаа тэлчих юм бол. Хад тоо. Тэ ер нь бол асуултууд байвал асуугаад асуугаа явчихсан шүү. Тийм. Асуулт бол юу ч асууж болно. Хамгийн гол нь нөгөө нэг би хариулах уу хариулахгүй юу гэдэг чинь л миний одоо эрх миний шийдэл. Би нөгөө нэг хамгийн ихний хэсэг дээр нэг асуумаар санагдсан байхгүй юу? Одоо нэг үзэл бодлоо шууд илэрхийлж болно гэсэн шүү дээ. Шууд санаанд юу орж ирдээ тэр шууд хэлчих. Ямар ч асуудалгүйгээд.
ер нь бол миний тайп өөр нэг жоохон тийм хүн шүү дээ. Хүн баггүй ер нь бол юу бодож ийн тэрнийга баг ямарч фильтргүй шууд хилчдэг. Тэнгүүд ер нь тэрнээсээ болж буруудах тохиол их нилийн их гараад идэг байхгүй юу. Тэгэхээр жоохон зөрчилдөөд байна л да. Би өөрийгөө зүг гэж бодоод ингээд явж ирсэн. Яг та ч гэсэндээ зүг гэж хэлсэн л дээ. Гэхдээ нөгөө талдаа эсрэгээрээ хүмүүст ингээд одоо юу гэж ярьдэм лээ нөгөө сэтгэлд нь юм хийчдэг гэдэг шүү дээ. Тэр хүн гомд чинь надад шууд хэлснээс болж байгаа. Эсвэл би өөрөө бурууд чинь ингээд нэг тиймэрхүү кейсүүд гараад нилээ олон гараад идэв. Тэгэхээр энэ дээр яг яах хэрэгтэй юм болоо? Яг үзэл болоо бол би шууд хэлдэг. Яг ямарч тохиолдолд ямарч фильтргүй амандаг бодолд юу орж ин амандаа юу орж ин шууд ингээд явчихдаг байхгүй юу? Гэтэ эндээсээ гарч байгаа сөрөг үр дагаврыг би яаж ингэж давж туулах хэрэгтэй юм болоо? Яаж гарч ирэх хэрэгтэй юм болоо гэдгийг л тодруулмаар ирсэн. Баярлалаа. Та бол хариулчих байл тээ. Тэгэхгүй яг зүгээр тийм бол дандаа л болно. Тий, тэр зүгээр шүү. Тэгэл яриа л хэлэл яваад байх тий. Зүгээр яг ер нь бол тухайн нөхцөл байдал мэдээж хүн тааруулна шүү дээ. Тийм үстэй. Учир зүггүй нэгэлээ шууд би бодсноо хэлж гэнэ гэж болохгүй шүү. Тийм үстэй. Хүн ингээд би энэ муудаад баргалж удаа өхлийн орон дээр явчихт нь тэний царай яасан муудчихав яа. Удахгүй болчихчтэй та гэж хэлэхгүй шүү дээ бид нар. Ямар нэг байдлаар тий зүгээр гайгүй сайхан байна шүү дээ. Тий. Ингээл ингээш шүү дээ. Тэтэрч бол асуудалгүй байхгүй юу? Зүгээр яг амьдрал дотор янз бүрийн хүмүүстэй, үеийнхэнтэй янз бүрийн найс нөхөдтэйгөө ямарваа нэгэн сэдвээр ярьж яхад тэгэл өөрийнхөө санааг хэлэх бол багж үндсэн хуулиар одоо хамгаалагдаж байгаа шүү дээ, тий? Үнийг үзэл бодол үзснаа шашин шүтэх тэр үгд бол одоо багж хуулиар хамгаалагдаж шүү дээ, тий? Тэр ямар ч асуудалгүй. Тий. Мэдээж цаана нэг үнэн гэдэг асуудал гараад ирнэ. Тэг үн чи өөрөө их явталтай. Философи бол ер нь үнийг ярихад маш их төвөгтэй байдаг. Тий. Хайр маяг ярих бүр байхгүй шүү дээ. Бид нар бол харийн талаар юу ч хэлдэггүй шүү дээ. Яах ч гэн тэргээр л гэдэг шүү дээ. Тий. За чи тэнд тасчихсан тий. Микрофон олчих шиг боллоо тий. А тэнд байна уу? Микрофон өгч. За би ясалцсах гэдэг байна. А? Би ясалцсах гэдэг. Оо за. А яг философч гэж хинбэ гэдэг асуултанд хариулах хоёр өөр үнцэг байх шиг санагдаад байна. Нэг нь болохоор хүн болгон өөрсдөө философч. А тэгхийн бол одоо жишээлх юм бол хоёр айл алсных нь энэ тайтл дээр байгаа философч гэдэг үг болоод байгаа байхгүй. Тэнгүүт нөгөө талаар олонгоот ингэж энд байгаа хүмүүс зарим талаар юу гэж ойлгоод байгаа гэхээр философч гэдэг тэнгүүт за ямар нэгэн байдлаар философор сурсан байх юм бол философч юм байна. Альсвэл юу гэдэг ингэж лаглаг гадаадын ч юм уу эсвэл ямар нэгэн онлайн нэр том янод ихээр ашиглаж ярьдаг тэг ингэж энэ гой гой юм ярьдаг хүний философч гэдэг юм байна ч юм уу. Ингэж амар олон янз ойлгох өнцөг байгаад байгаа байхгүй. Тэгвэл тойрын хувьд философч гэж яг хин юм бэ гэдэг нэг нэгээр хариулаад өгөхгүй зүгчихгүй байна. За. Философч бол хүн болгон философч бол биш ээ. Тэгвэл яах гэж мэрэгчлэн байх юм хүн болгон философч байх юм бол мэрэгчлэн шууд байхгүй шууд бүгдийн философч гэж хүн гэж нэрлэхгүй философч гэж нэрлэлээ шүү дээ. Тэгвэл философч гэдэг юу мэрэгчл байхгүй болч байх хэрэггүй болчих юм шиг яг тэр мэрэгчлээ. Тэгээ харах юм бол малардунга яриан дундаас би үзэж байгаа айгүй олон юм дээр миний зүгээр санаа нэлдэг юм нь юу гэхээр хүн болгон би өөрийн философт гэж ярьдаг тэр нэг асуудал. Би өөрийн философт те. Тэгээ малардунга нэг ярьсаг дээр хэлжээсэн. Юу гэдэг юм? Одоо Ньютон ягч байна уу те? Квант физик ягч байна уу те? Миний хараа бол юм байна гэж юм бол байхгүй тийм үү? Миний хараа бол квант физик юм байна гэж байхгүй. Би зүгээр малардунга энэ дээр бол мимик хийж байгаа шүү. Энэ дээр зүгээр би юу гэж хэлмээр байна гэхээр философийн би нэг группт орсон юм. Хүн болгон ингээд философтаас өртөрсөртэй асуувал байна. Бурхны оршихуй маршхуй гэж байдгүй мэдэггүй гэх лээ. Тэр мэрийг бол тэр чин дээр үед тэр дундад зууны теологдоо судлаад дуусгаад тэрийгэ хаагаад номоо хаагаад тэ окей за энийг хаагаад хэдүүлээ нэг дуусгачих. Энийг ярих ха болчих. Тэгэд одоо зарим хүмүүсд юу гэдэг вэхээр эренгүүтэл бурхны оршихуй гэж байдгүй бурхан гэж байдгүй тэгэхээр үгүй ч ихлэд теологоо судлах хэрэгтэй тий. Тэр чи яг мэрэгчлийн юмнууд байгаа. Тэгэхээр ихний асуулт нь хүн болгон философтой хүн болгон философт гэдэг юм а болох хэрэгтэй. Тэр бол худлаа шүү. Тийм ерөөс байхгүй юм чинь яг мэрэгчлийн тусдаа хүмүүлэх ухааны салбар тэр ухааны салбараар нь Германы нэг сургууль одоо чинь малэрдунгагч юм уу? Окей за энэ хүн доктор болоход тий хангалттай байна гэх Германы гэсэн да энэ хүнийг өгцөн байна тийм үү? Тэгээ зүгээр дурын нэг нөхөр шууд очингоо окей би философтой би очиод наа чинь философийн доктор болъё гэдэг ингээд яваад очингоо чим боломжгүй шээ. Тэгэхээр тэр чинь мэдлэгийн шалгуур гэж байгаа мэдлэг гэдэг юм чинь. Философи гэдэг юм чинь өөрөө логиктай байх хэвээр мэдлэгийн шалгууртай байх хэвээр юу гэдэг юм? Би бол чинь өөрөө философийн доктор бол чадна гэж хэлэхгүй юм. Би бол философийн сонирхогч юм шүү зүгээр. Философ сонирхдаг хүн би. Баг хэмжээгээр сонирхдаг. Миний ажид бол яг философч хүн гэж суугаад байна тий. Тэгээ философч хүн гэж ямар хүн байдг юм бэ гэдэг би зүгээр юу гэж ойлгоод байна вэхээр хүний сэтгэлгээний суурийг өөрчилж өгдөг хүн гэж би хараад. Сэтгэлгээний суур хүн болгон сэтгэлгээний суур байгаа. Яг тодорхой нэг суур. Нэг юмд итгэдэг. Яг бидний эцэг яг модертонгоо сайн хэллээ л дээ арай худлагаас итгэжсэн юм шиг байна тий. Манай эмээ өвгөр бол одоо коммунизм байгуулна гэдэг итгэдэг байсан гэж би бол боддог байсан байхгүй багтаа тий. Жишээ.
Тэгэхээр тэр нэг мэдлэгийн суурийг өөрчилдөг, хүний тэр сэтгэлгээг илүү эмгэгцэгцтэй болгодог, логиктэй болгодог, ямиг асуудаг болгодог хүнийг философч хүн гэх байх гэж би бол хувьдаа үзэж байгаа. Гэтэ энэний ард тийм credential байх хэрэгтэй. Credential буюу ийм шалгуураар энэ хүн философч болно гэдэг юм байгаа. Тэр нь хүн болгон бол философч байж чадахгүй, хүн болгон бас философч чадахгүй л гэж хэлмээр. За яг хоо. Зүгээр философ ингээд ярихаар за яг хоо. Бид нар бол яг хоо гүн ухаан, мэрэгэн ухаан, цэцэн ухаан гэдээ монголоор орчуулаад явьчихдаг. Тэр нь бас болоод байгаа. Тий, ер нь бас нэг амьдралын талаар нэг цэцэн үг хэлэх, нэг цэцэрхэх. Тэгээ за мэрэгэн үг гэдэг нь одоо нэг оноод хэлчих. Тийм үү? Яг тэр юм ийм оноод хэлчих. Тэр чинь айгүй чухал шүү дээ, тий. За гүн ухаан гэхээр бас нэг жоох ингээд нэг гүнлүүгээ нэг бодоод нэг хэлчих. Энэ бол яг өдөр тутмын амьдралд болтгол юм. Яг тэр хэмжээндээ бид бас нэг бяцхан философч л байгаа байхгүй юу? Тий. За яг сураад мэрэгжлийн диплом аваад бас философч болно. Тий. За их сургуульд нэг профессор гээд нэг оюутнуудад нэг лекц уншаад энд ч нэг жоохон жоохон ном зум сэтгүүл дээр юм хэн бичээд нэг хитэн философийн багш нар хоорондоо нэг магтлцаад тийм үү? Тэгээ тэр үгэн тэндээ нэг цус орчихсан хитэн нөхдүүд тэнхэм дотор өдөөдөөс араас уучгсан хөөрхөн бас байж болно. За над чиг ингээд шууд нийгэм рүү гарч ирээд одоо нөгөө паблик интеллект байл гэдэг шүү дээ. Шууд ингээд олон нийтэд ингээд харьцаа явьчихдаг. Тий, би бол яг тийм философчд байдаг шүү дээ, тий? Дэлхий дээр тий. Тийм учраас би бол ерөнхийдөө олон нийтэд харьцдаг тийм философч. За зөв ер нь бол одоо бид нар мэдэн шүү дээ. Шүдэ ахуулаад янз бүрийн юм ингээд болоход зарим ингээд нэг таарах шүд авдаг юм чи байж гэдэг юм уу. Тэг өөр сайн шүдний юм чирээ явдаг ч юм уу, тий? Тэрнтэй адилхан одоо бас философч сурсан гэдэг Софийн одоо жолоонтаг гэсэн нэрээр философч бас биш. Муу шүдний эмчтэй адилхан муу философч одоо дэлхийгээр дүүрэн шүү дээ. Тий. Тэгэхээр тэрийг бас мартаж болохгүй. Тий. Зөвөр ер нь бол яг нэг гурван том асуудал дээр л яг энэ философчд ажиллаад байгаа шүү дээ. Яг философч гэхээр нэг гурван асуудал дээр л ажилладаг байхгүй. Нэг нь болохоор нэг логик, тий? Ер нь гаргалгаа, зөв гаргалгаа гарах бодсоор угаал нэг танин мэдхүү юм яваад байгаа. За тэргээр нэгэн гүн ажилтгийн юуг мэдлэг гэх үг гэдэг боо юм болно. Чиний одоо санаа чинь мэдлэг биш ээ, баталгаа байхгүй энэ төр гээд. За нөгөөх нь болохоор нэг гооцом сэтгэв байдгийг. Юу гоё их үү? Юм гоё байх, өнгө зөгцөх, тийм үү? Янз бүрийн өнгө зөгцсөн байх, хэлбэр дүрс, тэгших юм, симметр, тийм үү? Тэр бүгд ингээд хүн хараад амар гоо таашаал авах. Тэгээ мэдрэмж хөдлөх, тийм үү? Сэтгэл бүр ингээд нэг сайхан болох. Ямар гоё зураг вэ? Ямар гоё дүрс вэ? Ямар гоё дизайн вэ гээл, тийм үү? Тэр чинь философи асар том салбар, тийм үү? За гуравт нь болохоор ёс суртахууны салбар. Тэр нь болохоор ёс зүй, ёс суртахуун. Тэгээ нэг зүв байх. Нэг хүн хохроочихгүй. Миний хийж байгаа цаана хүн хохроочих юм биш үсттэй. Тэр нэг консеквенс, үр давхараа дандаа тооцоолж альваг хийх, шийдэх, сонгох. Тэм ү? Тэр чинь нэг ёс суртахууны хөвд айгүй зүв байх гэсэн хүн цадаа болохгүй. Нийгэмд яаж игээд нэг өөрийгөө атахан нэг аваад явчих. Нэх бүдүүлэг биш. Нэх орхгүй ш. Тэгэхэр л ахгүй юу. Тэгэл эдрийг л бид нар ямар нэг байдлаар л нэг бол бүр гүн болтсон судлаж ном бичнэ. Өгөө бол амьдралын төвшөнд, нийгмийн төвшөнд ярилцаад, хуваалцаад, ойлголцоод тэгээ цааш явчихна. Тий. Тий. Тэрийг л бид нар философи гэж байгаа ш. Тэрсээс наахтар нэг хэцүү юу руу орно гэвэл бүр мэрэгжлийн төвшөнд орох юм бол одоо яах вэ гэвэл тий. Амьдралаас юу жоох холтой явчихна. Тэгээ бүр тэгээ тэрэндээ хөөрөөд онгороод амар ном зом бичээл сэтгүүл мэтгүүл өгөөд шагал маглааваад профессор ч гэж одоо яаж гач профессор болчих тээ. Тэгээ явж бол болно. За би бол тэрэнд одоо зургу. Надад бол одоо төр мөрөөс шагал магл ирэхгүй баг. Заавчсан бүгд нь баярлаа. Тэгээд тэгээ саяны хэлж байгаа юм дээр би философийн диплом авсан хүн философч гэж бас хэлж байгаа юм биш. Миний найзууд донд ч гэсэндээ зүгээр өөртөө судлаад уншаад айгүй тийм философ сэтгэлгээтэй хүмүүс байдаг. Айгүй сониуч. Тэ айгүй сайн тийм одоо critical thinking сайтай хүмүүс ч гэсэн бас байдаг. Тэгэхээр энэгээр юу ч хэлж зарим хүн бол философтой чаддаггүй тий. Ягаад ч юм? Зарим хүн ягаад ч юм сургуулийн сураагүй байж чадаад байдаг ч юм шиг тий. Айгүй тийм эргэлзээтэй юм зөндөө байна. Тэгээд ямар ч байсан модер ирдугаатай ингээд ярих боломжийг олгосон анаритийнхэндээ баярлалаа тий. Айгүй гоё яриа болсон байх гэж би бас хөвдөө найдаж байна.
Миний тарих бол сүулдэ ингээд их ажилласаар бат одоо ядарч байна. Одоо философи зүгээр юм энгийн юм ярмаар энэ тэй буугаад. Тэ юу байна те чамар юу байна гэх хэрэг те. Тийм л баймаар байна. Тэгээд ямар ч гэсэн ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Молордон доктор байлаа. Thank you guys.